Black niggas, they got black cards. Yeah, this sad sauce. 'Cause my head hard. I keep a side nigga, just like my side part. And I can't fuck no nigga that ain't got no mind chart. Сайн уу хайртууд минь гэж нэстэй. Би өнөөдөр байхгүй нам унтаад дандаа л нам унтана тий. Гэхдээ би ингэсэн юм аа. Ойрын нэг сар ер нь аягүй хичээсэн байхгүй юу. Тэгээд л дандаа эрт мэрт сэрээд л заяа. Би хичээсэн байдаг юм. Гэхдээ өнөөдөр бүр яг үнэхээр ядраад тэгээ би зүгээр яг амармаар санагдаад уул нь өглөө пилатес хийсэн. Тэгснээ зүгээр л амаръя гэж. Ядахнаа өчигдөр нэг солонгос нэг драма эхлүүлсэн байхгүй юу? Тэрийг үзэж галзуурч байхгүй юу? Тэгээ шөнөжингөө үзэж галзуураад тэгээд л сэрлээ би. Одоо болохоор юу штэ. Бас л хийлээ би. Ядч хөөрхөн дэлгэцний татал юм тий. Орой тэгээд дээрээс нь шоу да. Шоу биш зүгээр л гаргаж байгаа юм би. Өчигдөр явж байгаа ийм юм авсан заяа. Хаана? Манай маргааш явах гэж байгаа. Тэгээд цуг дэлгүүр хэсчээч гэ. Тэгээ бид хоёр энэ тэрүүгээр баахан явж байгаад тэгсэн чинь trendy corner орсон чинь ийм юм байсан байхгүй юу? Нарт. Хот үстэй. Тэгээ энийг ингээ би өмсчихөөр юм барьж байгаа заяа юу. Би бариад тэгснээ яг доороо нэг ийм байгаад байгаа. Энэ нь аймар илүү харагдаад байсан. Гэхдээ би энийг ингээ уячих гэж бодсон нэг буланд нь. Тэгээд юм дотор нь левчик мэвчикгүй заяа юу. Тэгэж өмсөөд. Тэгээ доогуур нь юу өмсөх үү мэдэхгүй. Доогуурхаа бол бодоогүй л энэ за. Гэхдээ нэг ийм юм авсан. Нэг орой өмснө гэж одоо гоё санагдаад байна. Миний дээрээс нь нэгтлийн нүд жоохон өвдөх гээд байна үгүй юу? Захтаад би одоо гарч нэг тусаа авч тусаахаас. За орой уулзацгаая. Бай бай. Ийм боллоо. Say hi. Hi guys. Hi guys. Одоо бүгд тэр уруулаа будна. Би өөртөө уруулаа өмөлсөн зөө. I got these bitches mad again. Never about no money, but it's always about these men. She furious. Now she wanna throw them hands. Keep talking shit, I make him eat me through the pan. She keeps stalking like a spy. Shawty can't. Би өглөө ч гэж тэ өчигдөр үсээ буржиглан унтсан. Тэгээ нөгөөтгөө задалсан ч мэдэхгүй нэг юм сая сонин бурж идсэн зөө. Тэгэхээр ингээл боочлоо биш ямар вэ? Ойлгосонгүй үснийхээ учрыг ойлгосонгүй би. Би нэрээ маргаашнаас теннист явах гэж байгаа зөө. Газрын теннист. Нэг сар яваад юудсан гоё техник мехникийг сурч ил гэж бодсон. Би ч одоо бараг тамирчин л болох гээд байна. Тэгснээ өглөө нь тэгээ давхар би чинь пилатест явна штэ. Тэгэнгүүт нэг өдөр ээлжлээд явахаар 7 хоногийн би бараг 6 өдөр өглөө босох гээд байгаа байхгүй. Тэгэхээр угаас чадахгүй заяа. Тэгээд зүгээр яг нэг өдөр дандаа давхцуулаад өглөө нь теннистээ яваад тэгээ үргэлжлүүлээд шууд пилатестээ яваад. Тэгэж бодол маргааш гол нь сэрэх нүү яах юм. Сэрээд хичээж байгаа явна да. Би тэгээ бодлоо. Энэ жил ер нь аягүй гоё байсан юм байна. Надад л заяа. Гоё байсан юм шиг санагдлаа. Би одоо жишээлбэл энэ жил ганцаараа ч баахан аялж маялал тэгснээ ажил мажлууд маань ч ер нь дажгүй явж мавал. Миний бараг ойрын заяа. 4 5 жил дундаас бараг хамгийн гоё жил байсан байхаа надаа. Надад л аймар тийг санагдсан. Тэгээ нэг юм mentally physically тэгээ бүх юм яг нэг юм гоё болж бүтээл. Тэгээ би ч өчигдөр жоохон тэрийг бодож огшоод. <laughs> Яасан гоё байгаа вэ гэд. Тэрнээс биш одоо өмнөх жилүүдэд биш үү тий. Ерөөсөө ингээл non stop ажилтай заяа. Би тэгэл ажиллаа хийгээл хажуугаар нь бараг өөр юм хийдэг байсан юм уу? Хийж байгаа ч юм байхгүй заяа. Тэгээ нэг юм ямар ч ер нь амьдралын идэвх аймар муу байсан. Одоо болохоор нэг юм гоё байгаад байгаа байхгүй юу? Үс маань ч ургаад гэжнэс тий. Нэг юм ингээд байгаа байхгүй би одоо тэгээ нэг ямар ч. Дараа жил маань бас гоё байгаасай тийм ээ. Яг гэхдээ яг нэг юм gap хэрэгтэй байсан байхгүй юу? Би одоо бодохоор оюутан байхдаа ч би ч ажилладаг байсан шүү дээ. Тэгэл ерөөсөө юм non stop ажиллаад ажиллаж ажиллаж байгаад л тэгээ бүр яг за гэд үнэхээр яг тэсэхгүй болол ажлаасаа гараад л тэгэнгүүтээ нөгөө хэсэг ингэж гарснаа аягүй жоох эвгүй байсан. Эхний 1 2 сар юм юу ч хийхгүй байгаа нь аймар юм тэр этэй санагдчихсэн аа. Сүүл рүүгээ нэг юм арай өөрийнхөө юмнуудаа хийж эхэлж эхэлсэн чинь нэг юм ядаж өөрийнхөө юмаа хийж байгаа шүү дээ гэдэг бодол нь гоё заяа. Тэгээ яг тэр эрчээр нэг жил явсан байгаа байхгүй юу. Тэгээд байсан чинь аймар. дэвшилттэй. Миний бодлоор надад л аймар дэвшилттэй санагдсан за юу. Гоё юм уу? Би дахиад нөгөө өөртөө цүнхнээсээ нэмээ авцсан за юу. Үгүй яагаад чинь тий. Өдөр болгон л өөр цүнх барь ш. Үгүй нэрээ тэг саяны нөгөө нэг шоудлаа гэдээ дэлж байгаа би шоудсан шүү дээ. Тэгсэн чинь байхгүй за юу. Камерныхаа flashlight-ыг тэгснээ одоо камерны урд талын тагийн за юу. Тэгээ дахиад нэг юм будаг шунхнаас ганц хоёр юмнуудыг ингээд бах юм хаячихсан байсан за. Айгу гунигтай. Яаж зэрэг камера хаячихээгүй. Одоо ингээд нүрээд би нөгөө яриад байсан шүү дээ. Сормуус нагаал зүгээр blush тавиад ингээд уруулаа будчихаар хаяад яг үнэхээр зүгээр байгаа байхгүй юу. Тэгээ би ингэж будлаа. Чихэвчээ бас хаячихсан байсан шүү дээ би. Тэр нь жоохон стресстмээр л юм тий. Салан балан байгаа даа. За тэгэхдээ яах вэ зүгээр шүү дээ. Надад тэгээ дээрээс нь юу шүү дээ. Ийм эрэгтэй хүмүүс бас жоохон таалагдахгүй байгаа даа. Нэг юм бичиж байгаа юм ч юм уу тий. Хандж байгаа хандлага ч юм уу тий. Нэг л бүр юм таталт өгүүлээ. Би тэгэхдээ яг бүгдэнтэй nice байсан л та. Бүгдэнтэй нөө. Тэг зүгээр л тэгээ шууд ингээд нөө гэж бодоод байгаа. Тэгэхгүй яагаад ч тийм болцгооцیں۔ Бүр мэдэхгүй би жоохон гайхсан. Тэгээ нөө нэг бодлын надаа нэг юм жоохон давраад байгаа юм шиг санагдсан байхгүй юу? Тэр ч одоо ер нь яаж харьцаад байна гэх тий. Тэгэхдээ надад ч ямар мах тий тий. Хүмүүс нэг тиймэрхүү гэх. Миний тэр тенз тэгээ одоо өглөөний анги байхгүй юу? Өглөө бүр 7-оос исэн за юу. Би бол арай тэгж бол явж чадахгүй. Тэгэнгүүт яг 8:30-ын анги байсан. Би тэгээ тэрэнд нь одоо яаж иж байгаа л сэрнэ дээ 7 ихтэй 3 өдөр тий. Тэгээ өчигдөр TikTok дээр нөгөө бахан теннисний юм хайцсан чинь тэр нь аймар гарч ирээ. Тэгээ харсан чинь гоё юм шиг санагдаад за юу. Харж цаашаа сайхан гүйгээл. Тэгээ би нөгөө нэг сүүлд ер нь анзаарсан чинь би нэг юм гоё ерөнхий чүчүүд нэг юм жоохон тоонд болцсон байсан байхгүй юу. Тэгээ тэрийг харсан чинь юм гоё санагдаад ер нь жоохон тэрэндээ баг огшоод учиргүй дасгал хөдөлгөөн хий гэж бодоод байсан. Winter Arc гэдэг бүгдээрээ. Одоо өвөл чинь өөр юу ч хийх вэ? Нэг газар суугаад юмнуудаа хийнэ дээ. Аймар сонин за юу ингээл завтай юм уу гэхээр бас нэг завтай биш за юу. Тэгээ завгүй юм уу гэхээр бас нэг үгүй. Тэгсэн мөртлөө л ингээ мөдөр болгон гараал ингээл ингээд ах юм би. Тэгээ тэрэндээ нэг бодлын гоё юм шиг, нэг бодлын жоохон ядаргаатай ч юм шиг за юу. Жоохон гайхал. Нэг гайхсан юм тэгээ. Амьдралд ч ерөөсөө гайхаж л амьдарч шүү. Yeah. Хумсаа нэр ингэж будуулсан шүү дээ. Ямар гоё юм уу? Ингээ бүх өнгө нь ягаан за юу. <laughs> Дээд талынх нь French нь хүртэл ягаан. Өө дурак. Ягаан харагдахгүй. Тийм үү үстэй. Би уулын тэгээ бодох юм аа. Хумсаа жоохон хамраамаар байгаа байхгүй юу? Тэгээ очиж мочоод нэг за буцаа богинохон болгох юм гэхээр яг богинохон болоо гэж очиод л хумсаа илгэчих. Айгу хэцүү. Бүтэн жил ингэ явчлаа шүү дээ би. Нэг ч салгахгүйгээр. Гэтэ миний юм хумсны толио гоё том болцсон байсан. За энэ чинь нөгөө нэг ургаад байгаа шүү дээ. Цаанаас нь аймар сайн ургуулаад давхарлаад ингээд байгаа болохоор ингээл хумсаа будуулаад за гар өглөө хумсаа будуулаад за тэгэл нэг гоо сайхан байх ингээл тэгэл за үс мүсээ будуулж мудуулна гээл тэгэл нэг юм дасгал масгал гээл ингээ байжингуут л сар аймар хурдан өнгөрчих юм. Тэг юм хийхгүй байгаа юм уу гэхээр хийгээд байгаа. Тийм өдөр хоног аймар хурдан өнгөрч мөнгөрчихсөн юм. Би ер нь гойрд аймар delusional байгаа гэж. Юм сарай хурдан байна шүү гэдэг. Одоо сайхан байна гэжнэс. Нүдэндээ тусаагуур авсан. Дэлгэцийн хамааралтай шүү дээ би ч одоо. Тэгэнгүүт чи нүд хуйраашаа захнаад байсан юм бэлээ. Би сормуус мормуснаас болоод нүүж бодоод байсан байхгүй юу. Гэхдээ яг хуу тэгдэг юм шиг бэлээ за юу. Сормуусаас харшилж маршилдаг хүмүүс байдаг гэсэн сормуусын цавуунаас. Би бол нэгэл баг 3 4 төрлийн цавуу мавуу ашиглаа л байгаа. Миний тэгээ хараад дэлгэцийн хамааралтай мань яаж мэдэгдээд байгаа вэ гэхээр шүү дээ. Миний хараа аймар муудаад байгаа. За сүүлийн ер нь 6 сарын дотор надад бүр илт мэдэгдээд байгаа. Миний хараа зөв зүгээр байхгүй юу? Уул нь аймар сайн байсан. Тэгсэн чинь одоо ингээд заримдаа хол байгаа юмнууд ингээд бичин бичгүүд бүрэлдэж мөрөлцөөд айгүй хэцүү байна ертөнц тий. Take me through that. We going twin. Take me through that. Take me through that. We going there. Take me through that. Take me through that. We gone. Take me through that. Take me through that. She gone. Out of that ooh, she gone. Out of that overly, yeah, she gone. I'm taking her up through there. Two I'ma go through there. Яа би хараа өглөөнөөс за юу. 7 гэж босоод тэгээ 8-аас тэр теннисэндээ яваад за юу. Тэгснээ араас нь пилатестээ яваад за. Тэгээ одоо хараа 2 болж байгаа байхгүй юу? Би бараг уул нь бол одоо сэрдэг юм шүү дээ. Одоо нэг юм иддэг юм уу гэж би бодоо сууж. Өглөө явсан чинь ухаалцч удах гээд за юу. Тэр чинь нэг юм эхний хичээл нь шүү дээ. Тэгээ ингээ уул нь гоё зааж байгаа байхгүй юу? Ингэж зохион ингэж зогсон энэ тэр гээд чи би нэг жоохон гүйгээд явсан чи шууд ухаан алдаж унтах гээд за юу. Шууд дотор муухай оргиод тэгээ ядахнаа угаасаа өчигдөр олигтой унтаагүй байхгүй юу? Тэгээ арай гэж нэг юм салгаж гарч ирээд тэгээд эндээсээ теннис нь болохоор наадам дээр, тэгээд пилатес нь болохоор Энканто дээр за юу. Тэгээ тийшээгээ яваад тэгээ очиод кофе уучаад шууд орсон байхгүй юу? Тэгсэн чи аймар шахаад за ядах нөө өнөөдөр. Би өнөөдөр бүр тамирчин шиг л дасгал хийлээ ёо. Гэхдээ гоё байсан. Аймар хөлрөөл. Хийснээс надад аймар гоё санагдсан. Энэ ардаа ингээд уул гоё хоёр талынхаа юм хэсгэрээ чангараад тэг голынхаа хэсгэрээ чангарсан байгаа за юу би. Тэгээ одоо дахиад жоохон хичээг явуучвал Өчигдөр бол гоё болохгүй л шүү. Аймар сайн идэхгүй бол би өглөө мөглөө жоохон хэцүү байна. Ер нь хоолоо сайн идэхгүй бол би ер нь явчих гээд л шүү. Ухаалж уучих юм. Би бас iPhone 5 авмаар ах юм. Аль дээр угаасаа авъя гэж бодсон байхгүй юу? Гоё зураг мураг авал. Тэгээ цэмэд байсан. Тэгээ цэмэд бид хоёр тэрүүгээр зураг авсан байхгүй юу? Айгу гоё гараадсан. Нара. Гоё гоё сте. Тэгээ урд талын камераар нь ингэж авахаар а биш, энэ чинь ар талын камер, флаш лайттай авахаар нэг юм бараг дижитал камер шиг за юу. Миний нөгөө хоёр дижитал камер хоёулаа эвдэрсэн шүү дээ. Тэгээ би бараг одоо бараг авал зүгээр тав авчдаг гэж бодсон байхгүй юу. Энэ болохоор ингээ ард тал нь флаш лайттай. Угаасаа одоо дижитал камер дахиж авахгүй. Нэг бол хаяад нэг бол эвдэлчих. Айгу хэцүү. Би ингэж ойртож ярихгүй сонсогдохгүй байх л гэж бодсон юм л та. За ингээд ийхүү бид бүгд хоол хийж байна гэдэг. Утга ямар гоё штэ. Харин тийм билээ. Гэхдээ би сая аймар яарч сандарч хоол хийсэн. Би бүр тийч гулиаш хийж байгаа гээд. Үу би хийлээ гэдэг. Харин тийм. Наар чинь бүр яг 5 минут. Кофе ууж байна бид. Бага зэргийн шартаж байна гээд. Би орой гоё тирамису хийнэ. Хийх болно бүгдээрээ гээд тий. Би чи тирамису хийнэ гэдэг байгаа шүү дээ. Кофе болохоор чанчлаа за юу. Уус эспрессо хэрэгтэй юм чи ингээд вау. Тэ. Тэгээ ямар ч юмнууд бол аваад бэлтчихсэн юм. Би тэгээ санахгүй байсан байхгүй юу? Яаж хийдгийг. Тэгээ буцаа жоохон бичлэгүүдийг үзээд тэгээ санасан л та уус айгүй амархан. За ингээ хонгороос кетчуп шоу гэдэг. Өндгөн юу ч гэсэн эхлээд салгарна. Шар цагаанаар нь. Өчигдөр тэгээд найзуудаараа хоол мол хийж идээд шөнөжингөө мафтаад. Миний нүс аймар соронзлогдоод байгаа байхгүй юу? Бид гайхаад байх юм. Аймар хуурайшаад байгаа юм лөө. Ингээд доор нь халуун ус бэлдчихнэ за юу. Ер нь нэг cup мап sugar л ах миний санаж байгаагаар бол. Тэгэхээр юм ванилин sugar. Йоо, жоох утгарнаа. Тийм бол за юу. Энэ ингээд шарнаа шүү дээ. Энэ ингээд цагаан за юу. Одоо тэнгуут цагааныгаа ийшээ хийгээд. Гол нь аймар удаан хутгаад учиргүй ажилтай тий торт морт хийгээд л ээ. Нара. Л боллоо за юу. Одоо энийгээ сайхан хонуулаад.